Жилд 0-5 насны мянган мянган хүүхэд хахалтаас болж эрсдэлд ордог. 2018-аас 2022 оны хооронд хийгдсэн судалгаагаар Монгол улсад 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдлийн 34.7% нь амьсгал боогдох буюу хахах шалтгаантай байжээ. Уг төслийг өмнө нь First Aid нэртэйгээр амжилттай хэрэгжүүлэн 3000 гаруй километр замыг туулж нийт 1000 гаруй багш ажилчдад анхны тусламжийн мэдлэгийг олгожээ. Хүний тархи хүчил төрөгчгүйгээр ердөө 4 минут эсдэг бөгөөд хүүхдийн хоолой нарийнхан тул ийм эрсдэл хэзээ ч тохиолдож болно. Үүнээс сэргийлэхийн тулд One Life One Moment төсөл нь хахалтын үед хүн бүрийг анхан шатны тусламж үзүүлэх ур чадвартай болгох зорилготой. JCI Улаанбаатар салбар байгууллага нь 2026 онд 500 гаруй багш ажилчдыг чадварчуулж эцэг эхчүүдэд зориулсан цуврал контент хүргэхээр төлөвлөөд байна. Нэг амь нэг хором. Тэр хормыг бүү алдаарай.